Юуны өмнө хүний эрхийг хангах хангахтай холбоотой зарим хуулиуд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль өргөн барьж байна. За, нэг зүйлтэй бол үнэхээр санал нэгдэмгүй байна. Эсэргүүцэж байна. Тэр нь юу вэ гэхээр эрүүгийн хуульд хүнийг нэр төрийг доромжлох гэдэг гэмт хэргийг буцаан бичих гэж байгаа юм байна. Гүтгэх доромжлох гэдэг энэ гэмт хэрэг Монгол улсад яг ардчилсан улсад байдаг арга барилаараа огт байгаагүй. Энэ өөрөө социалист үзэл суртлыг хамгаалах, даргыг вакуум дотор барьж нийгмээс нь тусгаарлаж одоо тусдаа бурхан адил дахин шүтэхэд зориулагдсан эрүүгийн хуулийн тийм зохицуулалт байсан. Энэ гүтгэх доромжлох гэдэг энэ гэмт хэргийг эрүүгийн хууль дээр бичгээр хамгийн амжилттай сайн ашиглаж чаддаг хүмүүс нь бол дандаа эрх мэдэлтнүүд. Одоо худал мэдээлэл тараах гэдэг эрүүгийн хуулийн заалтын ард уламжлалт гүтгэх гэмт хэргийг бичээд энэ гэмт хэргийг хэний эсрэг хэн ашиглаж байна гэдэг статистикийг харахад маш ойлгомжтой байгаа шүү дээ. Дандаа төрийн албан тушаалтан, эрх мэдэлтнүүд хэвлэлийн эрх чөлөөг боомлох, чөлөөт дуу хоолойг хязгаарлах, өөрсдийг нь шүүмжилсэн тэр шүүмжлэлийн эсрэг жадлан яллах зорилготой л ашиглаж байгаа. Одоо араас нь доромжлох ороод ирнэ. Доромжлого ороод ирэхээр одоо нөгөө түрүүчийн хэлдгээр 76 мал гэж хэлэхээр аягүй л дахиад шүүгдээд эхлэх байх л даа. Тэгэд ийм байдлаар уламжлал социалист гэмт хэргүүдийг ардчилсан хүний эрхийг хангах гэж байгаа эрүүгийн хууль рүү орж ирэх бол зохимжгүй. Энэ дээр сөрөг байр суурьтай байна. За, энэ эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтүүд дотор бас авууштай дэвшүүлэлттэй санаа зөндөө байгаа. Улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан эрүүдэн шүүхийн эсрэг арга хэмжээ авах талаарх одоо ажлын хэсэг. Ажлын хэсгийнхээ хүрээнд ер нь бол 5-аас 6 хүрээний ажил хийх ёстой юм байна гэж харсан. Тэрний хамгийн чухал нэг хэсэг бол эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах. Олон улсын конвенцийн үзэл санаатай эрүүгийн хуулийн эрүүдэн шүүх энэ төрлийн гэмт хэргийг нийцүүлэх бол хэрэгцээ байгаа юм байна. Тэгэхгүй бол манайх их явцуу цонхоор явцуу байдлаар хуульчилснаасаа болоод ямар нэгэн тайлбар мэдүүлэг авах зорилгогүйгээр гэхдээ хүнийг чөлөөтэй одоо зорчиж болохгүй байгаа тэр хэсэгт хүнлэг хэрцгий хандаад байгаа тэр хандлагыг энэ эрүү шүүлтийн хэсэг рүү оруулж ирч чадахгүй байгаа юм байна гэдэг тийм дүгнэлтүүд олон улсын байгууллагаас ч ирсэн, манай хүний эрхийн дотоод байгууллагуудаас ч ирсэн, хүний эрхийн үндэсний комиссийн илтгэлүүд ч гэсэн дурдагдсан байсан. Тэгээ энийг засахаар бол оруулж ирж байгаа. Энэ бол дэвшилттэй. А энийг засахаасаа гадна ард нь бол дахиад гурван юм үнэхэр хийх ёстой. Эрүү шүүлтэнд өртсөн иргэд чинь ер нь бол ихэнх тохиолдолд гүйцэтгэх ажил гэдэг далд үйлдэгддэг төрийн хамгийн хүчирхэг хэрэгслийн ард эрүү шүүлтэнд өртөж байгаа. Мэдээлэл нь нууц байдаг. Чи хэрвээ энийг ил болох юм бол энээс аймшигтай юм чинь гаргана шүү гэж хувийнх нь мэдээллээр дарамталдаг. Тэгэхээр энэ далд байгаа энэ зүйлийг ил болгохын тулд юу хийх ёстой вэ гэхээр энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх дангасан байгууллага байгуулахаас өөр арга байхгүй. А энийг байгуулахдаа нөгөө талдаа нөгөө хохирсон хохирогчийг хамгаалдаг үндэснийхээ тогтолцоог сэргээхээс өөр арга байхгүй. Тийм учраас засгийн газар 2024-өөс 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт дурдагдсан байгаа гэрч хохирогчийг хамгаалах үндэсний тогтолцоог сэргээх, хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны эсрэг гэмт хэрэг. За, баярлалаа. За, ингээд улсын хурлын гишүүд үг хэлж дууслаа. За, энэ асуудал болон өнөөдөр өмнө нь хэлэлцсэн асуудлуудын санал хураалтыг маргааш өглөө чуулганы хуралдааны эхэнд явуулна. Тийм учраас өнөөдөр нэгдсэн чуулганаар хэлэлцэх асуудал дууслаа. Чуулганы хуралдаан хаасныг мэдэгдье.